Монгол сайтаас гурван нарийн сарыг тохиолдуулан онцгой бэлгийг бэлтлээ. 9 сарын 15-наас 10 дугаар сарын 31-ний хүртэл Монгол сайтын шинэ хэрэглэгч болж төхөөрөмж худалдан авснаар танд 100 мянган төгрөгийн буцаалт олгож байна. Та өөрийн банкны картаа Монгол сайт аппликейшнтэй холбосноор сар бүрийн төлбөрөө ердөө ганцхан товшилтоор хялбархан төлөхөөс гадна та автомат сунгалт хэсгийг идэвхжүүлж цаг заваа хэмнээрэй. Нэмээд та дуртай багцаа сунгаж кино түрээслэн үзэх бүртээ үнийн дүнгээс хамаарч 7% хүртэлх буцаан олголтыг эдлэх боломжтой. Өөрөөр хэлбэл та гүйлгээ хийх бүртээ цуглуулсан урамшууллаараа дуртай кино контентоо түрээслэн үзээрэй. Бэлэгтэй урамшуулалтай сар таныг хүлээж байна. Монгол Сат таны хурим найрыг өнгөлж гэр бүлийн баярт мөчийг гэрэлтүүлнэ.